Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын засгийн газар асуудлын араас сууж, эрсдэлтэй нөхцөлд үүссэн хойно нь онцгой байдлын арга хэмжээ авдаг хуйчирсан арга урлаасаа салах шаардлагатай байна. Засгийн газар татвар төлөгчдийн мөнгийг үр ашигтай зарцуулж, доктортой хөгжлийн суур асуудлуудад хөрөнгө оруулах үүрэгтэй. Хөдөө аж ахуйг байгалийн иршээлээс үл хамаарсан бодлого руу чиглүүлж, улмаар инновац суурьтай, ухаалаг шийдэлтэй, доктортой хөгжил рүү тэмүүлэх ёстой. Гэвч хөдөө аж ахуйн салбар хойд тормогоороо урд тормогоо нөхөх арга ятсан байдлаасаа салахгүй зууралцаар. Өнгөрсөн өвөлд Ар хангай, Баяу хонгор, Баяу үлгийн булган, Говь алтай, Говь сүмбэр, Дорн говь, Дунд говь, Завхан, Өвөр хангай, Өмнө говь зэрэг 11 аймгийн 90 гаруй суманд өвөлжилт хүндэрч цудын байдлаас хаврын хавсрагтай зологлоо. Багагүй хэмжээний мал хорогдож, малчтын амьдралд хүндээр тусч байна. Жишээлх юм бол Баяу хонгор аймагт 2019 оны мал тоолгоор 5.9 сая мал тоологдсон бол 2020 оны мэдээгээр 3.8 сая мал тоологдож 36% буурсан байна. Он гарснаас хойш өвөлжилт, хаваржилтын хүндрэлээс хамаарч малын зөө бус хорогдол улам нэмэгдэж байгааг засгийн газар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн ам анхааралтай авч алсыг харсан оновчтой арга хэмжээ авах шаардлагатай илэрлэл юм аа. Засгийн газар гамшигтай тэмцэгчиг үүргээсээ давж алсыг харахгүй бол улсын төсвийн хөрөнгийг жил бүр үр ашиггүй зарцуулдаг социалист дарга нь улам дамжирсаар байна. Улмаар төсвөөс хальж гадаад орны зээл тусламжийг төсвийн алдагдал нөхөх бодлогын алдааг халахлахад ашиглах боллоо. Тухайлах юм бол мал аж ахуйн эдийн засгийн эргэлтийг нэмэгдүүлэхээр олгосон Дэлхийн банкны санхүүжилтийн зориултыг нь өөрчлөн малын өвс тэжээлд зарцуулж байгаа нь эрх хөрөгчдийн бодлого байгаа онохгүй гацсныг харуулж байна. Түүгээрч зогсохгүй дотоодын өвс тэжээлийн тарайлтыг нэмэгдүүлэх, доктортой хөдөө аж ахуйг хөгжүүлэх, малын тэжээл тарайлах малчид хувийн хэвшлиг бодлогоор дэмжихийн оронд мал амьтны бүх төрлийн тэжээл өвсийг импортын гайлын нэмэгдсэн өртгийн албан татвараас 2021 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэл чөлөөлөхөөр шийдвэрлсэн нь төр аргацаасан шийдвэр төдийгүй энэ жилийн дотоодын малын тэжээлийн тарайлалт борлуулалтанд сөрөг нөлөө үзүүлэхээр байгааг анхааруулъя. Малын зүү бус хорогдлоос илүүтэйгээр гантай зунаас хамаарч өвлийг давахгүй болсон малаа эрт нь ядалж чанар муутай мал нь цах зээлд борлогдохгүй орлого нь буурч зардалт нь өссөн малчид тэжээл худалдан авах мөнгөгүй сөхөрч эхэллээ. Ил байдал социалист нийгэмч байсан өнөөдөрч байсаар байгаа нь 1921 оны хувьсгалаас хойш 100 жилийн 92 дэн засагласан эрх хөрөгч намын үнэн дүрх гэлтэй. Мал аж ахуйн салбарт буруу бодлого баримталж чанар бус тоо хөөсөн бодлого олширсоор байна. Асуудал байгаа нь ашигтай хэмээн зовлон дээр зоолох аргаасаа яаралтай ангижрах усныг цүлжилт хөдөө аж ахуйн салбарын хөгжлийн зогсон үзүүлэлтээс харж болох юм а. 2020 оны байдлаар 411.1 мянган тонн улаан буудай хураа авснаа нийт хэрэгцээт улаан буудайн 83% хангасан. Гэсэн хадлаа Оросын холбооны улсаас 156.2 мянган тонн улаан буудай импортоор нийлүүлсэн нь нийт хэрэгцээт улаан буудайн 32% дүүцгүс байна. Энэ нь нэг талаас хэд илүүдэл бий болгосон, эс бөгөөс ургац цураалтын мөдийг худлаа гаргаж дутсан хэрэгцээгийн импортоор нөхсөн үзүүлэлт гэж харагдаж байна. Дээрх үзүүлэлтээс харуул улсын дунджаар 1 гаагаас 1 тонн буюу 10 центнер ургац цураан авсан нь гаа дутмаас 60 орчим центнер ургац авдаг зарим аж ахуй нэгдтэй харьцуулахад 6 дахин доогоор үзүүлэлттэй байгаа нь технологийн дэвшлийн ирэн үед нэн хангалтгүй үзүүлэлт юм а. Нэг талбайгаас авах ургацын хэмжээг нэмэгдүүлэх, үр тарианы чанар сортыг сайжруулах, услахгатай тарайлтыг эрчимжүүлэх зэрэгээр доктортой хөдөө аж ахуйг хөгжүүлэхийн оронд тарайлах талбай хэмжээг нэмэгдүүлэх замаар өрсөлдөөн тулгуурласан бус зорилттой тоонд хүчээр хүрэх төвлөрсөн төлөвлөгөөт эдийн засгийн балансын арга үйлчилсээр байгаа нь харамсалтай. Нэмүү өртгийн шүлжээ бол анхдагч үйлдвэрлэгч болсон малчид тарайланчдыг чадвахжуулах, нэгж мал нэг талбайгаас авах ашиг шимийг дэвшлүүлэхэд хэрэгжүүлэх бодлого байх ёстой. Улмаар боловсруулах үйлдвэр, тээвэр логистик, худалдааны салбарыг кластраар төрөлжүүлэн хөгжүүлэх явдлаа. Тэгвэл улс төрөөс хамаарсан удирдлагатай төрийн өмчит компанийг олшруулснаар 10 их найдаар химжигдэх өртөө, өрсөлдөх чадваргүй төрийн өмчийн
компани та төдий хэмжээгээр нэмэгдэж төсөвт дарамт үүсгэж засгийн газрын үрийг нэмэгдүүлэх болохыг эрх баригчид ойлгож байгаа хэрнээ өөрчлөхийг хүсэхгүй байгаа нь харамсалтай. Бизнес болон хөгжилд оруулах төрийн оролцоо нь өөрөөсөө бизнес хийх биш, бизнесээ явуулах боломж, орчин нөхцөлийг бүрдүүлэх зөв бодлого гэдгийг улсын их хурлд ардчилсан намын бүлгийн зүгээс зөвлөж байна. Эрх баригчдын өнөөгийн байгаа байдал та бүхний тодорхойлсон алсын хараатай нийцэхгүй байна гэж ерөнхий сайд таны хийсэн өнөөдрийн мэдээллээс дүгнэлээ. Улсын их хурлд ардчилсан намын бүлэг.